За, өнөөдөр та бүхэндээ өөрсдийн хэрэгцээнд тохиромжтой LED дэлгэцийг хэрхэн сонгох вэ гэдэг талаар мэдээллийг өгье. За, бид тохиромжтой дэлгэцийг сонгохын тулд эхлээд биднээс өрөөнийхөө хэмжээг нарийн тодорхойлох хэрэгтэй. Урт, өргөн, өндөр ч гэдэг юм уу те. Энэ хэмжээгээ тодорхойлсны дараа дараах дөрвөн чухал зүйл дээр анхаарах хэрэгтэй. Нэгдүгээрт бол pixel pitch. За, дэлгэцийн нягтрал ямар байх юм? За, харах зай нь ямар байх юм? За, нэгдүгээр, дараагийнх нь болохоор дэлгэцийн хэмжээ ямар байх вэ гэдэг энэ дөрвөн зүйлийг тодорхойлох хэрэгтэй. За, энэ дөрвөн зүйлийг тодорхойлохын тулд за pixel pitch гэж юу юм, resolution гэж юу юм гэдгийг бүгдээр эхлээд ойлгох шаардлагатай болно. LED дэлгэцний pixel pitch гэж юу вэ? За, pixel pitch гэдэг бол LED дэлгэцний диодны төвөөс дараагийн диодны төв хүртэлх хоорондын зайг pixel pitch гэж нэрлэдэг бөгөөд энэ миллиметрээр илэрхийлэгддэг. За, pixel pitch нь P0.5-аас эхлээд P10, P16 хүртэл ингээд дээшилсэн тоонууд байдаг. За, тэгэхээр pixel P үсэгний арын тоо хэр бага байна төдий чинээ сайн нягтралтай дэлгэц байна гэсэн үг. За, тэгэхээр яг тэгэхээр LED дэлгэцний нягтрал гэдэг ойлголт нь pixel pitch-тэйгээ шууд хамааралтай байдаг. За, бидний мэдэх 16 харьцах 9 форматтай LED дэлгэц бол ихэвчлэн биднээс HD эсвэл Full HD гэж нэрлэдэг. За, жишээ нь Full HD гэдэг маань 1920 харьцах нь 1080 гэдэг ийм нягтралтай дэлгэц байдаг. За, тэгвэл LED дэлгэцэн дээр хэрхэн тэр нь буудаг вэ гэхээр за 1920-ыг харьцах нь 1080 бол Full HD гэж нэрлэнэ. За, үүний пикселийн дугаар нь босоо болон хэвтэй энэ тэнхлэгийн LED дэлгэцийн тоо гэсэн ерөнхий үг. За, энэ нь болохоор 1920-ыг харьцах нь 1080 ширхэг диод буюу гэрлэн диод байна гэсэн үг. За, энүүгээрээ тэгэхээр пиксел pitch-ээрээ дэлгэцийн нягтрал тодорхойлогдоно гэсэн үг. За, тэгэхээр биднээс пиксел pitch-ээсээ юуг цаашаа тодорхойлох ёстой вэ гэхээр эхлээд бид нягтралаа тодорхойлно. За, хоёрдугаарт юу тодорхойлох вэ гэхээр тухайн дэлгэцнээс хүн хэдэн метрээр харж болох юм бэ гэдгээ тодорхойлно. Өөрөөр хэлбэл таны хурлын өрөөнд дэлгэц байлаа. Хамгийн эхний хүн хэдэн метр зайд суух ёстойгоо сууж байгаагаас хамаараад та дэлгэцийнхаа нягтралыг зөв тодорхойлох ёстой. За, өөрөөр хэлбэл энэ хугацаа маань тухайн пиксел P үсэгний арын тооноос шууд хамааралтай байдаг. Өөрөөр хэлбэл P үсэгний арын тоо 1.5 5 гэж байх юм бол хамгийн эхний LED-нд хамгийн ойр байгаа хүн 1.5 метрээс метрт сууж болно гэсэн үг. А хэрвээ P2 байх юм бол 2 метрт хамгийн эхний хүн суухад энэ дүрс хамгийн тохиромжтой дэлгэц хамгийн тохиромжтой нягтралтайгаар харагдана гэсэн үг. А дундаж бас буюу хамгийн сайн харах юм одоо зай гэж байдаг. За, энэ зайг болохоор яадаг вэ гэхээр за жишээ нь P2 гэдэг пикселтэй LED-ийг яг одоо дундаж хамгийн сайн харах зайг тодорхойлохын тулд 3-аар үржүүлдэг. Өөрөөр хэлбэл P2 гэдэг дэлгэцэн дээр дэлгэцний хамгийн сайн харах зай бол 6 м юм а гэдгийг ингэж тодорхойлдог гэсэн үг. За, тэгэхээр та бүхэн пиксел pitch-ээс хамаараад дэлгэцийн харах зайгаа тодорхойлно, нягтралаа тодорхойлно. За, үүний дараа та дэлгэцийнхаа харьцааг тодорхойлно гэсэн үг. За, дэлгэцийн харьцааг тодорхойлохдоо за та ямар зориултаар ашиглаж байгаа гэдгээс хамаараад харилцан адилгүй байдаг. За, сургалтын танхим эсвэл хурлын заал, за том ивент холл ч гэдэг юм уу те иймэрхүү газар үндсэн дэлгэцээ 16 харьцах нь 9 гэдэг ийм форматад бариулах хэрэгтэй. Яагаад бариулвал зохимжтой вэ гэхээр ихэнх видео, контент, танилцуулга 16 харьцах нь 9 гэдэг ийм форматаар явдаг учраас тухайн энэ дэлгэцийнхаа зөв харьцааг 16 9 гэдэг ийм форматаар тохируулвал тохиромжтой. А бусдаар реклам зар сурталчилгаа мөн эсвэл бусад entertainment арга хэмжээ те бусад хэрэглээний онцлогоос хамаараад илүү урт эсвэл нарийн, том жижиг янз бүрийн юм харьцаатай LED дэлгэц байж болно. Тэгэхээр таны хэрэглээний онцлогоос хамаараад дэлгэцийнхээ харьцааг тодорхойлно. А гэхдээ pixel pitch бол хэдэн метрээс харах уу гэдгээс хамаараад та зөв pixel pitch-ээ сонгох, эхлээд зөв сонгох хэрэгтэй. Түүний дараа таны харьцаа бол яаж гаргаж ирж болно гэсэн үг. А энэ дэлгэцийн харьцааг гаргахад дараагийн чухал хүчин зүйл болдог зүйл нь юу гэхээр кабинетийн хэмжээ. Таны сонгосон пиксел pitch-ээс хамаараад кабинетийн хэмжээ харилцан адилгүй байдаг. А нийтлэг кабинетийн хэмжээ бол 640-ыг харьцах нь 480, за эсвэл 50-ыг харьцах нь 50 ч гэдэг юм уу ийм хэмжээтэй байгаа. Тэгэхээр энэ 16 харьцах нь 9-тэй буюу одоо энэ дэлгэцэн дээр гарч байгаа энэ урт өргөнийг тодорхойлохдоо за тухайн кабинетийн одоо урт өргөнийг тооцоод хэдийг харьцан хэдтэй кабинет ашиглавал тохиромжтой вэ гэдгийг гаргаж ирэх ийм боломжтой болно гэсэн үг.